bana. Ha. O sama no tomo chhtare. O be. Za odrim de korge odrik sa khongro jano tha. O sa. За тантай хөтөнөслөл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос олбогдсон байгаама. Тэгэхээр энэ юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэх үргэ. За энэ хөсөөх өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр намж таны хайр тахаа Эрдэнэ Батаас танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаама. Тэгээ ахыхын нэлгээсэн мэдчилгээг дамжуулж үгээ та хүлээвэн сонсох боломжтой байна уу? За тэгвэл дамжуулж үгээ. Юуны мэн дүүдээ энэ хөө сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон горбоод шинэ хүн болом мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ хөө өдрийн мэндийг хайртай дүүдээ хүргэж байна. Миний дүү сайхан эмсэглэлээр ирээдүгээ гэрэл тоолж, сарул ухаанаараа зоригдоо тэмүүлж, ууж ус сэтгэлээр алдсныг энерж, уурал гараар орчлон зөвлөдөж аваарай. Дүүгийнхээ ажил амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан мэдээг үсэ. Өнөөдөр төрсөдрө сайхан тэмдэглэлээр мөн 2024 оноо сайхан өгдөж аваарай. Дүүгийнхээ бүх зүйлд амжилт үсэ. Чин сэтгэлээсээ сайн сайхан бүхнийг үсэн өрөө ёо гэдэг. А дуучин жавхлангийн дуулсан сэргэлэн жаахан дүү хэмээх сайхан дууг танд зориулсан байнамаа. За дараагийн дуугийн дүүгээс мань асуугаад дүүгийн маань дуртай нэг дууг нь бас явуулаарай гэсэн байгаа юм. Эхлээд ойлаа. Ахийнхан танд зориулсан дууг сонсоод эргээ толбогдё. Энэ оронд та сонсохтойгоо бодож байгаарай. За. Хаврын хөв зээгаар хорвоод мэдэлсэн хосхой сайхан өдрийн баярын мэндийг дүүдээ хүргэж байна. Миний дүү бүтээн гэсэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэл тоолж болгоно гэсэн сэтгэлээрээ өргөж босгон өнөр амжилт руу тэмүүлж яваарай. Дүүдээ төрсөн өдрийн баярын мэнд мөн шинэ оны мэндийг хүргье гэд хайртайхаа Эрдэнэ Батаас анаа хамгаас хайртай төмөн очиртой ойлгос өмтчүүдгээг дөнгөж цавраглаа. Зэрэгт холбогдъё байна уу? Ано? За хайртайхын нэлгээс өмтчүүлгээ таалагдсан болов уу танд? За дараагийн дууг таны дуртай дууг явуулаарай гэсэн ямар дуу сонсгоо бодож амжсан болоо та? Яг уу. За бодо ахта дөрөнд дуутан батуудтай ахын сэтгэл гэдэг дуу. За тэгээд өдөөлөө дуугаа сонсоод эргээд толбогдё. Утсаа битгий салгаарай та. За. За.
хэлгэж барьсан хатаг шиг тэтлэн хайрлах нутгийн улаа дэндүү их хайраар осогсон дэлхийд ховорхон миний хамгар ах миньдээ Дэлхийд ховорхон минь хамгар ах миньдээ Санаж үзэсэн сэтгэл шиг Сүсэлэн залбирлаад нутгийн улаа Сайхна сайхан амьдралд минь Сурагсан сэтгэлд ганцхан минь Түшиг ах миньдээ Өнөөдөр төрсөдөрөнд тохиож байгаа түмэн очирдууд ээ төрсөдөрийн маягийн мэдээг хүргэе гэдэг хайртайхаа эрдэнэ нутаас нэгэн сэмтчлэгийг дөнгөж зөвөрөж дууслаа. Зэрэгт холбогдъё байна уу? За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болов үлдэх юм. Энэ хүмүүс ч танд ахтаа бас хандаад хэлэхүүг байгаа болов. За баярлалаа. Өдөр баярлалаа бичлэг үтээ. За тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? Таних амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан мөгдөг үсэ. Амьдрал нь ургаж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн өрөө. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэй. Шинэ оноо сайхан өгтөөрэй та. За, таах шинэ оноо өгье. Маш их баярлалаа баяр та. За. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday.